Төрөхөөрөгч баярсаа хоёроос нэг хоёр асуудал асууя. Энэ иргэд бичээд байна л да. За энэ ипотекийн зээл зээлийн хүүг бол хойшлуулсныг сайшааж байгаа юм. Гэтэл энэ аж ахуй нэгжийн авсан арилжааны зээл хэдий одоо зээлийн зарцааж байгаа ч гэсэн хүүгээ нэхэд байна гэдэг асуудал иргэж байна. Тэгээ энэ дээр бол мэдээж одоо банкн чицүү, хувь хүндээ чицүү байгааг бол ойлгож өгнө. Хонч хөрхий, чонч хөрхий гэдэг шиг. Тэгм учраас энэ хамгийн түрүүнд энэ хадгаламжийн хүүгээ бас ялгаагүй одоо энэ онцгой цаг үеигээд ингээд Монгол банкнаас хадгаламжийн хүүгээ зогсоочгүй яах вэ? Төрөө гамбаа төр гишүүний хэлдэг бол үнэн шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ зээлийн хүү аяндаа өнөө өртөг бүрдүүлж байгаа энэ зээлийн хүү чинь аяндаа буурчихсан шүү дээ. Тэгм учраас бол энэ зээлийн хүү буугаад ирэхлээр ядахтай зогсчихсан аж ахуй нэгжүүд чинь бас арай нэг хөнгөн тусах учраас энэ аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаа яг энэ цар тахлын хүрээнд бүр таг зогссон гэдэг дээр та нар нэг онцгой анхаарал энэ зээлийн хүүг буулгах дээр илүү ач холбогдол өгч ажиллаач. Тэгэхгүй болохоор зэрэг энэ юутай уялдж байгаа гэхэлээ хадгаламжийн хүүгтэй ч уялдаад байгаа учраас хадгаламжийн хүүгээ тэр давагчгүй хүчин зүйлээрээ одоо тэр рүү хуйлд байдаг зүйл энүүгээрээ баримтлаад ингээд 3 сар ч юм уу хагас жилэр ч юм уу хүүг болгочих чи. Заавал одоо энэ их сая та хэллээ 20-30% нь бараг тэр юмас дэж хадгаламжтай гэж. Тэгээд эдгээр мэдээж одоо мөнгө аваад тийм амархан одоо гутсан цэсраа гэж хийждэг тэр хуучны үе өнгөрсөн баху. Тийм одоо цаг үеч өөр болсон шин. Дээрээ За, Б.Дэлгэрсайхан гишүүн 1 минут өгье. Дээрэс нь бас энэ арилжааны банкнуудад гаднаас баг өртөгтэй мөнгө усахад Монгол банк юу яаж дэмжлэг үзүүлж байгаа? Хууль эрхцсэн хувьд. Гадуур бол одоо гадны улсуудад өртөг байхтай мөнгө зөндөө байна шүү дээ. Тэгээ ийм бололцоо боломж олон их үүсвэрийг харж ингэхгүй бол төрүүний одоо зарим нэг хүмүүс хэлж байгаа засгийн газар бүх юмыг даах боломж байхгүй. Засгийн газар яасан гэж энэ зээлийн хүүг даах. Тийм учраас бол энэ зээлийн хүүг буулгах ганц сэжүүр бол хадгаламжийг л хүүгөө болгоотгоч тодорхой хугацаанд. Тэгэхээр цаашаа одоо мэдээж энийг багсахгүй бол гадны орнуудад бол одоо мөнгө хадгалуулсны төлөө банк шимтгэл авдаг болчиход байна шүү дээ. Олон одоо олон улсын банк энэ Япон, Герман, энэ Ази олон орнууд тийм болчиход байгаа шүү дээ. Манайс тэгэхэд одоо банк нь өөрөө оршин тогтнохын тулд хүү авлаад байгаа ч юм бол. За, 89-р банк, Монгол банк хариулнаа. За, Б.Дэлгэрсайхан гишүүний асуултанд хариулъя. За, гадаадын орнуудын таны ярьсан жишээ бол Монголын эдийн засгийн суур үзүүлэлт, эдийн засгийн тогтолцоо гадаадын өндөр хөгжилтэй орнуудын тогтолцоонууд бас нэлээдгүй өөр байгаа. За хамгийн гол одоо харах зүйл бол инфляц. За нөгөө талдаа ханшийн сулралт. Энэ хоёр төрөл нэлээдгүй одоо оноо алддаг. Тэр тухайд бол манай энэ дүүргийн зардал маань тэр дүнгээрээ одоо хувирч тэр дүнгээрээ одоо зардал болж гардаг. Тэгэхээр гадны өндөр хөгжилтэй орнуудтай бас жишг нь бас хэр болов гэдэг бас тийм бодлогоо. За тэгээд арилжааны банкуудыг бол банкуд бол гаднаас их үүсвэр олохтой холбоотой ажлууд бол одоо байнгын тогтмол хийгдэж байгаа. За үүнтэй холбоотойгоор Монгол банк бол тодорхой хэмжээнд деривативын үйлчлэгүүд одоо үйлчлэгүүдийг үзүүлдэг. Одоо манай Монгол банк бол оруулж ирсэн мөнгөн дээр бол swap гэрээнүүдийг бол тогтмол хийж явж байгаа. Үүн дээр тодорхой хэмжээнд бид хүн урт хугацаатай хөрөнгө оруулалт одоо урт хугацаатай гадны валютыг хүсэр олсон тохиолдолд асуупын зардал бол тодорхой хэмжээнд хөнгөлөө явж байгаа. Ийм зүйлүүд дээр бас дэмжлэг болж байна. За хадгаламжийн хүү зогсоох асуудал дээр бол төвхөн голын дээр маш болгоомжтой хандж байгаа. Яагаад гэвэл энэ практик маань өөрөө бас олон улсад бол төдийлөн бас гараагүй байх гэж харж байна. Дөрөв бас хэлсэн грифт бол хадгаламжийн хүү зогсоож зээлийн хүүг зогсоох энэ ажиллагааг бол одоо засгийн газраас төсвөөс нь
мөнгө санхүүжүүлж энэ зардлыг нөхөж гаргасан мэт юм билээ. Харин одоогийн өнөөдрийн байдлаар энэ зардлыг хадгаламжийн харилцах эзэмшигч нарын энэ нуруунд дээр өөрөвлөх юм бол иргэд энэ банкны систем дээр тоглол үүсэх системээ татаж унгаах вэ гэдгээс бол төв банк нилээдгүй болгоомжлж байгаа. Төрөний дээр 20-с За, төлөгөн 20-р хүн нэг нэг минут өгье. Төрөний 1 тэрбумс дэш хадгаламжтай 20-30% нь одоо нийт хадгаламжийн хэмжээ 20-30% байгаа гэдэг нь бас аж ахуйн нэгжүүдийн тоос ороод нэгдүжийн дараа харагддаг юм байна лээ. Тэгэхээр энэ дээр бол гişүүдээс ажлын шугамараас энэ мэдээлүүдийн бас өгүүлье. Тэгэл ерөнхийдөө төв банкны байр суурь бол зээлийн хувь төглөх олон одоо боломж нөхцлүүд байгаа. Гэхдээ энэ бол санхүүгийн зурцт үзүүлж байгаа банкн дээр энэ эрсдлийг бол одоо даах боломжгүй. Нөгөө талдаа хадгаламж эзэмшигчдэр энэ ачааг өөрчлөх юм бол иргэд энэ одоо санхүүгийн системийн 95%-ийг бүрдүүлж байгаа банкны системээ татаж унах вэ гэсэн боломжлол нэлээд өндөр байгаа. Иргэд нөгөө талдаа хууль гарах зарчмаар зардлаа хаанаас гарах вэ гэдгийг тодорхой болчвол энэ асуудлыг шийдэх боломжтой юм л гэж бодож байна. За баярлалаа. За, Дэлгэрсайхан гишүүнд нэг минут татруулъя. За баярлалаа. Ер нь ихтэй Монгол банк би зүгээр хэлэхэд та нар нэг зөргөттэй алхам хийлдэ. Ингээд тайлбар тавиал дэвэл бид нэг сонссон болоо та нар шийд гаргадгүй ингээд хоёр тийшээ бол хайрын цаг болж ирэх энэ алтан үе гишүүний хэлэлт үнэн. Тийм учраас шийдвэр гаргахын тулд та нар нэг зөргөттэй. Тэгээ эрсдлээ шаагадах юм бол юу ч хийхгүй шүү дээ. Тийм учраас энэ хадгаламжийн хүүгээ зогсоо. Ямар ч одоо 3 сар байна уу 6 сар байна уу тэгээд үзье л дээ. Одоо ч нь бол энэ барууны орнуудын энэ өндөр хөгжилтэй л гэдэг нь бүгд адилхан шүү дээ. Бид нар бүгдээрээ адилхан. Тийм учраас энэ бэлэн мөнгөө өвөртлөөд гудсан дороо хийгээд хондог хүн одоо байхгүй. Тийм ухаан муутай хүн хаана вэ? Урд өмнөч явна хэдэн цас олцоод банкнд итгэхгүй гудсан засвар хийдгэл байсан байх. Одоо өөр улсын шүү дээ ухамсар. Нэг удаа зогсоо юу л да. Тэгэхгүй л мод хадгаламжийн хүүгээ авах нь байдгаа. За, энэ камгалын гишүүн.